Хүү чинь дахиж чамайг совоохооргүй өөр ухаан суучгаад ирнэ. Одоо тэр чиний хүүхэд биш. Эх орны хүү болсон. Сэргийн дүрмийг чам цахин биелүүлэх батлан даргалаа. Өөмөрдрүүлж оройн дуудлыг дуурайшлаад. Хөрс. Сэргийн сараа боллоо. Интер дару хонда. Ихэн байлдагч таны тушаалаар байлдагч дуулга ирлээ. Анхаар. Эхэл. Дөрөөрг. Загаад 14. Цэрэг олон нэр муу хандтай байдаг гэсэн тийм. Өдрийн 4 болтой л доо. Миний хүүд цэрэг хүүц ямар гоё цохоо вэ? Яг л чам шиг. Битүүд хөөдлөө шүү. Их хорон хаан дуудлуу эрд цэрэг тэнд байх хэвээр. Гүйтгэх юм би туранда. Хурамда.